Тэгэл ерөнхий яг хаа миний яг бас үндсэн том суур бэлтгэлийг тавьж өгсөн бол ер нь обох л та. Аа. Яг 15 6 оноос хойш бас сайн нөхс цоож үтэрвэл бас л Яг сайн нөхс. Улсад анх төрүүлсэн үеэс эхлээд хоёрыг тий. Тий. Төрүүлээ тий төрүүлсэн 13 он төрүүлээ төрүүлснийхэн дараа 15 6 онд би очсон баха. Аа. Цааш нэг арай нэг жилийн өмнө очсон баг. Тэгэл ер нь тэгэл хосоо огшоо бох хоёрын юугаар бас л нэлээд элдвэр үтсэн шүү. Обох юм бэлтгэлээс уйлаач гарч ирсэн. Заалнаас уйлаад гарч ирсэн ч үгүй. Оюнболтын ер нь бэлтгэлийн онцлог яг юу вэ? Та нарыг ер нь яг ямар хуу төрлийн бэлтгэлийг хийлэгдэг вэ? Обох обохын тэр одоо бэлтгэл мэлтгэл. Би одоо обохыг ядарч ийн гэж үг сонсч үзсэн. Буудаж ийн гэж үг сонсч үзсэн. Итгээ тэр бэлтгэлийн бие организм нөгөө хүний ачаал авах тэр бие организм чадвар тэгэл тэр барилт ухаан мухаан бол тэгэл Аа. одоо аргагүй л тэгээд өөр хүн шүү дээ. Тэгэл ер нь хажууд нь байж ал ер нь олон юм сурсан дөө. Аа. Оюнбол Арслан маань одоо тэгээд үндсэндээ бас нэлээд хэдэн жил барилдаагүй завсралчлаа. Тэгээд өнгөрсөн хавраас эхлээд барилдаад. Яг гоо одоо сайхан барилдаа л байна тийм ээ. Яг нэг хуучных шиг гоё формд орж арай л амжихгүй л яваад ах шиг байна. Ер нь бэлтгэл сургуультаа хэр хийж цаадах чи ер нь хэр хичээж их шиг байна. Өө ер нь бол бэлтгэл цаадах чинь бол бэлтгэл таслана гэсэн ойлголт бол байхгүй шүү дээ. Аа. Байнга л бэлтгэл. Аа. Ер нь тийм ч гэсэн битээр чинь ер нь бэлтгэлээр л сайн үтсэн шүү дээ ер нь. Аа. Тэгэл өөрөө дагаал хийн. Тэгэл битээр чинь бэлтгэл дээр л аланг нь аллаа шүү дээ. Ер нь өөрөө нөгөө амар хүнд бэлтгэл хийдэг. Аа. Өөрөө ч тийм тамиртай бэлтгэл сайн. Тэрнийхээ хүчээр л тийм одоо ч гэсэн хийж л бэлтгэлээ таслахгүй хийж л. Ер нь яг хөө ингээ яагаад асуугаад байна вөхөр нөгөө нэг олон түмэн ингээл буцаад нэг ирээд барилдаа дахиад нэг ингээд бусдаа Нөгөө нэг төрүүлээд төрөний юм биш нөгөө Аа, корона салаа, корона тий. нэг ингээд ингээд нэг хүн сонирн болсон гэдэг шиг. Тий. Тэрнээс олон жил ингээд хичгэрсэн бас ингээд буцаад нөгөө бэлтгэл барилдаа хоёр ч тэс хоёр өөр юм болчихдог шүү дээ ер нь. Аа. Тэгэхээр нөгөө бэлтгэл хийжсэн юм чинь тэгээд одоо нөгөө барилдааныхаа барилдаандаа ингээл контактлаа барилдааныхаа учрыг олчих гол тэгэл явал. Тэргээл олчвол тэгэл ямар ч асуудалгүй шүү дээ. Аа. Тэрнээс бол нөгөө нэг яг л нөгөө нэг ингээл хөндөрөөл яач харч нөгөө би сонирн болсон маа. Тэргээл Аа. олох гол Эргээл нэг дассан зохицгол дасан тий. зохицол нэг дасан зохицол тэгэл бол. Аа. Тэрнээс бол тэр хүний тэр барилдах ухаан өөрийнх нь би хаа одоо ярих юм байхгүй шүү дээ. Тэр авиас мэдрэмж Авиас тий. мэдрэмж тэгэл тэгэл тэр чинь одоо тэр хүнд л өгсөн юм шүү дээ. Хүн болоо тийм юм өгөхгүй шүү дээ. Аа. Бас л хоо. Амар амар бэлтгэл мэлтгэлийг бол амар хийж шүү дээ. Аа. Амар. Бид чи өдрөө хоёр бэлтгэл хийдэг байсан. Нүдэн нөхлөл бас жирэл бэлтгэлээ. Бэлтгэлийг бол шүү дээ таслан маслан тэгээд бэлтгэлийг дутуу хийнэ гэсэн ойлголт байхгүй. Аа. Амар шүү дээ. Remicon